Гал цогтой ажил. Энийг хараач хөөе. Ямар олон товчлуур вэ? Аа, үнэхээр гайхалтай. Тундаг. Яг төгөлдөр хуур шиг. Хуруу загатнаад байх чинь нэгийг дарж болох үгүй. Юу? Ликогийн бид хоёр албанд явж ирсний дараа Ванягийн шүүс шахагчийн ажиллагааг шалгая. Харин чи тэр хооронд Харин чи энэ тойрог дотор зогсож бай. Юунд ч хүрч болохгүй шүү. Супер оюун ухаан хянах. Ойлгосноо? Бип. Намайг мэдэхгүй шүү дээ. Чи дэдгүйхэнд хэтэрхий ширүүн хандчихлаа. 5 минутын дотор юу л болов гэж дээ. Мэдэхгүй л дээ. Чиний зөв ч байж магадгүй. Бас миний эрлэг робот ч байгаа. Энэ юу вэ? Арчи! Тэггүйхэ. Хурдлаарай, хурдлаарай, хурдлаарай. Арчи, энд юу болсон бэ? Тэггүйхэ. Шатаж байна, шатаж байна. Болгоомжтой. Юу вэ? Энд юу болоод байна? Тэггүйхэ, чи амьд үү? Ваня, би зүгээр л. Тойргоос гарч болохгүй гэж хэлсэн биз дээ. Юу хийснээ хар л даа. Юу болсон бэ? Найзуудаа, Дэггүүхэн түймэр гарахаас аварлаа. Тэр бол жинхэнэ баатар. Баяр хүргэе. Баатар, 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 Болж болж яагаад байгаа юм бэ? Харин ч түймэр тавихаа шахлаа штэ. Дэггүйхэн манай хотыг түймрээс аварсны чинь төлөө би найзуудын хамтаар чамайг Жинглэг Ситигийн ерөнхий гал сөнөөгчөөр тодрууллаа. Хичээн гүлэн зүтгэе. Баатар ч боллоо. Баяр хүргэе. Хурдан зүг зүг. Би чамаар бахархаж байна. Зүйтэй. Алив, дахиад нэг. Ингэж л байг. Чамайг түймэр тавьсан гэдгийг нотлох арга олондоо гайгүй. Дахиад нэг яриад өгчих л дөө. Эргэн тойронд гал байсан. Галын дөл намайг тойрон сүүлийн бүжгээ бүжиж байсан. Юу гэнэ? Сүүлчийн дусал ус үлдсэн байсан. Дусал дусалхан нулимс тэр мөчид. Фросиад хэлэхдээ галыг биеэрээ унтраасан гээгүй билүү? За, та нартай ярих зав алга. Түймэр унтраах ёстой. Та нэгтээ заавал түймэр гарч байдаг. Мэдэрч байна. Совин татаад байна. Утаагаас дөл аюул ирлээ. Таарсан болгоно аврах цаг. Тусламж хэрэггүй байсан ч аврах болно. Гал аюултай, дөл бүр ч аюултай. Бид түймрээс айхгүй. Бид галаас айхгүй. Бид бол нэг баг. Галын аюултай. Бид бол гэр бүл. Гал сөнөөгчд айл бүр очино. Заавал очино. Бид бол галтай тэмцдэг, гал цогтойхон ажилладаг. Тэр түймэр гараагүй бол урьдчилан сэргийлж очино. Заавал очино. Галын аюултай. Гал цогтойхон. Яг үнэн. Хэн нэгэн дэргэд чинь шүдэнз зорвол чамайг харцаараа халаавал зуухнаас билүү гаргахаа мартвал тэр даруй бид очино. Бид заавал очино. Нэгэнт ирснийх хөршүүдээр чинь ч ороод гарна. Гал сөнөөгчд айл бүрт очино. Заавал очино. Бид бол галтай тэмцдэг, гал цогтойхон ажилладаг. Гал цогтойхон. Галын аюултай. Чимээгүй. Чимээгүй. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Галын аюултай. Галын аюултай. Бүтэн сарын ажил Дэггүүхнээс болоод нурчихлаа. Чамд камер суулгах ёстой байж. Зогс. Би суулгасан штэ. Бичлэг дамжуул. Тийм ээ. Юунд ч хүрээгүйг чинь харъя л да, Баатар минь. Өө, энэ бас юу вэ? Өө, энэ чинь галын аюултай байж мэднэ. Уулзсандаа маш их баяртай байна. Ороорой. Буруу шүү. Дэггүүхэ, ашгүй Энэ үгээр юу дээ. Орооч дээ. Тавтай морил суучих. Алив Баатарт шилдэг суудал бэлдсэн. Эвлэрлийн илэрхийлэл болгоод би дэггүүхний тухай кино хийсэн. Гайхалтай гал сөнөөгчийн тухай. Дэлгэцэнд анхаарлаа хандуулна уу? Юу? Киног зогсоо. Энэ галын аюултай. Миний хувьд аюултай. Гэрлээ асаа. Яг одоо дэлгэц рүү харахаа больцгоо. Бүгд боль. Хуруу харцгаа. Яагаад чимээгүй болчихвоо? Баатрыг алга ташин угтацгаая. Чи арай ч дээ. Надад биеэрээ гал унтраасан гэж хэлсэн штэ. Би бүр чамд зориулаад дуу зохиосон. Уучлаарай дэггүүхэн. Тэгэхээр чи бид нарыг хуурсан байж ээ? Намайг уучлаарай. Дэггүйхэн минь дээ. Бидний аюулгүй байдлыг миний гал сөнөөгч робот хариуцдаг болсноос хойш Жинглэг Ситэд ганц ч түймэр гараагүй. Супер гал суудал идэвхжиж. Янзтай. Харин одоо бид Гайхалтай. хамгийн анхны алимны шүүс шахах төхөөрөмжийг ажиллуулах гэж байна. Энэ удаад хэн ч дэггүйдэхгүй гэж найдъя. Машины бүтэц төлөвийн хялбар. Ийшээ алимаа хийлээ. Харин тэндээс шүүс болоод юу болоод байна? Тийм дээ, тийм. Харин одоо эндээс Нэг л биш шүү. шүүс гарна. Шүүс. Гал. Гал. Хүлээ хүлээ хүлээ. Буруу үйлдэл байна. Зогсоход бэлэн. Хүлээ. Болохгүй болохгүй болохгүй. Яра! Яра! Намайг хөөлөөгөөд салют буудуулж байна. Шударга бусаар хэлмэгдсэн баатар. Та нар юу хийснийг хэтэрхий оройтож ойлгоно доо. За унтъя. Анхаараарай. Анхаараарай. Хотын захирал бүгд яаралтай байшин Ийшээ. Хурдлаарай. Хурд. Энэ сургалтын төлөө биш. Анхаараарай. Дими зогсгоо болоо. Бүгд яаралтай байшингаас гарна. Хангалттай болох. Үс. Юугаа хэвтээд байгаа юм бэ? Алив. Анхаараарай. Яагаад зогсоод байгаа бэ? Дотор Ваня байгаа штэ. Тэрнийг авраач дээ. Аюулгүй байдал хангахын тулд дотшоо орох барай. Энэ хуулийн аюул. Дахин энэ хуулийн аюул. Яна, Яна, Яна. Ваня, энэ аварч чадахгүй бололтой. Бидний супер аюул хаан дээшгүй байх. Хэлгээтэй төмөр минь хөндлөөч. Манюня! Хаачхал вэ? Баатрыг олж авчиръя. Наадахаа жолоодож чадах юм уу? Чадахгүй. Дэггүйхэн Ванягийн төхөөрөмж дахиад л шатчихлаа. Тэр аюулд орсон. Одоо чи л тусалж чадна. Үгүй би ажлаа өгсөн. Гал сөнөөгч роботдоо л хэлэхгүй юу? Тэр кино байсан байгаагүй чамайг түймэр тавьсныг мэдэж байсан. Гэсэн чи чи унтраасан юм чинь түймрээс айгаагүй гэсэн үг. Чи жинхэнэ гал сөнөөгч мөн? Үнэн үү? Эсвэл би эндүүрээд Хэрхэвч үгүй. Би бэлэн. Ус авчраарай! Хөдөлж чадахгүй байна. Одоо яах вэ? Жинхэнэ гал сөнөөгч байсан ч болоосай. Ирж байна. Би ирлээ. Гал сөнөөгч дуудсан уу? Дэггүйхэн хурдлаарай. Ваня дотор байгаа. Байшинг тойроод бүгд байраа эзэл. Насаас ус, ахиухан ус, ахиухан. Аа, та нарт тусгай урилга хэрэгтэй юу? Мэдлээ. Мэдлээ. Миний хэлснээр хий. Ус шахаад, шахаад бай. Ус сэрвэл гай явал, ус сэрвэл гай явал. Гар доорх зүйлээрээ төмрийг унтраа. Билүү гамбир юу ч хамаагүй. Аа! Ха-ха! Төмрийг унтраахын тулд тэрийг бүслэх хэрэгтэй. Бүслээрэй. Одоо. Тус тавь. Бодоожлоо. Ирлээ. Дэггүйхэн. Түймэр унтрааж найзуудаа аварна гэдэг гал сөнөөгчдийн уриа. Дэггүйхэн шилдгийн шилдэг нь. Уучлаарай. Дэггүйхний буруу байгаагүй. Мэ Ваня, сүү уучих. Би тооцоо алдсан байна. Түймэр тавьсан намайг уучлаарай найзуудаа. Дараа нь баатар болж жүжиглэсэн. Чи жүжиглээгүй. Аа. Ванечка, чи нэг юм орхичлоо. Энэ жижигхэн эд ангийг. Тэгээд ч түймэр ихэвчлэн анхааралгүй байдлаас болж гардаг. Санал нэг байна. Харин одоо ажиллуулж болно. Гал сөнөөгч робот хийсэн нь дээргүй юу? Хээ. Гал сөнөөгч роботыг би өөрчилсөн. Тийм ажлыг хийж барахгүй юм билээ. Жинхэнэ баатрууд л хийж чадна. Одоо тэр цэвэрлэгч робот болсон. Тарьсан хэрэгээ өөрөө цэвэрлэг, оюун ухаан нь хүрнэ гэж л найдъя. Гал цогтой ажиллаж сайхан шүү. Урагшаа. Хэн нэгэн дэргэд чинь шүдэнд зорвол чамайг харцаараа халаавал зуухнаас билүү гаргахаа мартвал тэр даруй бид очино. Бид заавал очино. Нэгэнт ирснийг хөршүүд чинь ороод гарна. Гал сөнөөгчид айл бүрт очино. Заавал очино. Бид бол галтай тэмцдэг гал цогтойхон ажилладаг. Гал цогтойхон. Хэрэв түймэр гараагүй бол урьдчилан сэргийлж очино. Заавал очино гал цогтойхон ажиллана. Гал цогтойхон. Гал сөнөөгчдийнхөө хүүхдүүдэд зориулав..